Хүй. За, юу байна, өгшөө? 50 да. Юу хийж байгаа бэ газараа энд? Аа? Аа, нэг жоохон chill out хийх маягт. Аа яа, chill out маут хийгээд аа. За, өгсөн чи өчигдөр энд найзуудтайгаа очоод одоо буцах гал байж шүү дээ. За, ажил амьдрал тавлаг. Оо, тавлаг штэ. Найсан сайхан ажлаа хийгээл явж лээ. Жоохон брэнд хөөсөн шиг. Аа, харлаа ингээ бүтээ. Тэ хүмүүс бүр манай чи юу яагаад гэх сүүлийн үед брэнд багийг нь тэгсдүүлж байгаа заад болж. За, миний өгчний брэнд чи тэгээд одоо юу вэ? Нөгөө дуу муу л өстэй тэ. Дуугаа хийгээл тиймэрхүү. Дуу хөгжим бол яг мэдээж миний брэнд. Чиний брэнд хувцас сунарл юм байна те. Тийм шүү дээ. Байгаль дэлхий, уул ус, ургамал модон хайрлах нь одоо миний брэнд юм да. Ваа, чи ч одоо ямар аймар сүр сүр юм яриад байгаа юм бэ, bro? Хөөе. Чи энэ өөрийнхөө амраад аялаад явж байгаа орчноо хар л да. Жоохон байгальд ээлтэй амьдрал даа өгш. Хүн болгон байгальд хамгаалагч байх хэрэгтэй. За, бай үгүй. Хой. За, явъя. Тэдээ бүгдээр байгаль хамгаалагч юм биш үү? Хүн бүр байгаль хамгаалагч.